1 1 1 1 1 1 1 2 3 1 2 3. За. Сайн байцгаана уу? За, дуу муу маань хэр сонсогдож байна? Манайх гоё бичээрэй. 1 2 1 2 1 2. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? За, байран дээрээсээ ирсэн байна. Байран дээрээсээ та бүхэндээ live аараа уулзаж байна. За, өөрөө эндээс ороод хараадахъя. За, гоё сонсогдож байна. Жоохон цуурайтай байна те. Тэгэхдээ дажгүй. За, бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Grand Systems-ийн ээлжит live та бүхэндээ хүргэхэд бэлэн болсон байна. За. За, Ярмагт байрлалтай Sakura Tower дээр ирсэн. За, хоёр өрөө байран дээрээс та бүхэндээ live аараа уулзаж байна. За, бүгдээрээ сайн байцгаана уу, өдрийн мэнд хүргэе. За, 30 мянган төгрөгөөр хоёр өрөө байртай. 30 мянган төгрөгөөр хоёр өрөө байрны эзэн болно. 30 мянган төгрөгөөр энэхүү түлхүүрийг атгаад авна гэж боломж байна гэхэд та итгэж байна. За, гоё ороод ирээ манайхаа бүгдээрээ за сайхан share хий, like давалгаа явъя, comment бичье. Бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. За, эд мөнгөний хонжил сугалаа явуулах манай сангийн яамны зөвшөөрөлтэй Grand Systems-ийн хамт олон морь жилээ угтаж та бүхэндээ бэлэг барьж 51.7 м квадрат хоёр өрөө байрыг бэлдсэн. Та ердөө 30 мянган төгрөгөөр энэ түлхүүрийг өөрийн болгож аваад энэ сайхан байрыг өөрийн болгох боломжтой байна. За, гоё ороод ирье манайхаан бүгдээрээ ороод ирье. За, та бүхэн маань мэдээж одоо өөрсдөндөө боломжийг бий болгож байгаа аз яндуундаа итгэж байгаа хүмүүс сайхан орж ирээд мэдээ мэдээллийг аваарай. За, pin post оо тавьчихнаа. Pin post оо тавьчих манайхаан. Орж ирээд мэдээ мэдээллийг аваарай. За. Pin post оо илгээгээд энийг pin болгочихъя. Онцлогоо. Pin болгочих. За, сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? 19-үүлээ сайн байцгаана уу? 20-үүлээ сайн байцгаана уу? Бүгдэнд нь одоо оройн мэнд хүргэе. 16 цаг 15 минут аль хэдийн болжээ. Улаанбаатар хот маань за гадаа бол өнөөдөр маш гоё өглөө байлаа, тийм ээ. Бүүдгэр яг нэг ийм өглөөд би бол маш их дуртай. Тэгэхээр ийм өглөө бол гоё аз жаргалтай байдаг. Яагаад ч юм цаанаасаа нэг юм намхан мэдрэмжийг авдаг. Гэхдээ нартай өглөө болгон гоё л доо. Өглөөний нар болгон гоё, өглөө болгон гоё байдаг. Өглөө болгон надад өгж байгаа өглөө болгон надад бэлэглэж байгаа энэ өглөө болгон гоё байдаг. Гэхдээ би энэ өглөөд дуртай. Яагаад ч юм энэ өглөөнд дуртай шүү. За, сайн байцгаана уу? 30 мянган төгрөгөөр хоёр өрөө байрны түлхүүрийг атгаж явах хүн байна уу? Яг одоо ороод ирээрэй манайхаан. Яг одоо live руугаа ороод ир манайхаан. 30 мянган төгрөгөөр энэхүү хоёр өрөө байрны түлхүүрийг атгаж явах хүн байна уу? Яармагийн дэнж дээр буюу Sakura Tower дээр байрлалтай, тийм ээ. За, 51.7 м квадрат хоёр өрөө байрыг 30 мянган төгрөгөөр та бүхэндээ өгөхөөр бэлдлээ. Манай Grand Systems-ийн хамт олон Grand сугалааны хамт олон танд гоё боломжийг олгож байна. Тийм болохоор манайхан гоё ороод ирээрэй. За, comment уудаа бичээд ороод ир манайхаан. За, live маань бол Grand сугалаа гэсэн Facebook page хуудас болон Grand Systems гэсэн Facebook page хуудсан дээр явж байгаа. Сайн байна уу? Мянган төгрөгийн машины сугалаа 3 сарын 29-нд хിവэрээ юу гэж хэвээрээ штэ манайхаан. За, Баярцэцэг Батжаргалаа хэвээрээ шүү. Бид нар бол аздангаа тодруулан та бүхэн маань гяс сугалаагаа аваад дүүргээд өгөөрэй, тийм ээ. Мэдээч хэрэг дүүргэж ээж бас аздангаа тодруулмаар байгаа шүү. Тийм болохоор та хэд маань дүүргээд өгдөг дөө. Юу хөөхөн байх вэ дээ. За, одоогоор 25% дүүргэлттэй явж байна. За, тэрхүү Lexus машин бол одоо үнэхээр гоё Lexus машин байгаа шүү. Тийм болохоор манайхан гоё орж ирээд сугалаагаа аваад машинаа гоё дүүргээд өгөөрэй гэж та бүхнээсээ хүсье. За, бүгдэнд нь сайхан одоо өдрийн мэндийг хүргэе. За, аз ёндоондоо итгэдэг та яг одоо 30 мянган төгрөгөөр энэхүү хоёр өрөө байр 51.7 м квадрат хоёр өрөө байрны эзэн болох боломжтой байна шүү. Тийм болохоор яг одоо орж ирээд live дээр өгч байгаа гоё мэдээллүүдийг сонсоод аваарай. Та бүхэндээ гоё гоё боломжуудыг, гоё гоё мэдээллүүдийг хүргэх гэж байна. Grand Systems бол за албан ёсны одоо сангийн яамны зөвшөөрөлтэй хөрөнгийн биржид бүртгэлтэй компани байгаа. Дээрээс нь бид бүхэн сугалаагаа болвол бөмбөрөгний машинаар явуулдаг. Ил тод шулуун шударга live дээр бөмбөрөгний машинаар явуулдаг. Хүний гар оролцдоггүй, сугалаа авсан хүн болгон руугаа за сугалааны кодыг програм автоматар боловсруулад илгээдэг. За, та сугалаагаа шалгаад харах боломжтой. Мөн одоо, тийм ээ, энэхүү Grand сугалаа болон Grand Systems гэсэн Facebook page хуудас руугаа ороод сугалаа шалгах гэсэн линк болон одоо манай үндсэн албан ёсны веб хуудасны линкүүд байгаа. Тэр линкүүд рүү орох боломжтой. Grand Lotto CMN гэсэн вебсайт руу та бүхэн маань зочилж ороод мэдээллийг харах боломжтой шүү, манайхаан. За, энд харагдаж штэ манайхаан Grand Lotto CMN. Grand Lotto CMN, Grand Lotto CMN гэсэн вебсайтаар ороорой. Grand сугалаа, тийм ээ. За, Grand Lotto CMN гэсэн вебсайтаар ороод манай албан ёсны энэ вебсайтн дээр байгаа хонжууруудын мэдээллийг хараарай гэж та бүхнээсээ хүсмээр байна, тий. За, өмнөх азтнуудын live байна. Удахгүй бол тохирлуудын мэдээлэл, за, аздангуудын мэдээлэл байгаа. За, энэ одоо яг бидний дотор нь орж ирээд live хийж байгаа 51.7 м квадрат хоёр өрөө байр байна. За, бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе, бүгдээрээ сайн байцгаана уу? За, 30 мянган төгрөгөөр надаас хоёр өрөө байрны түлхүүрийг атгаж авах хүн байна уу? Яг одоогоо сугалаагаа аваад нэгтэд ороод ирье. За, бид бүхэн бол онцлогтой шулуун шударга явагддаг. Та бүхэндээ бол одоо хэзээ ч та бүхнийг гонсойлгодоггүй ил тод явагддаг байгаа шүү. За, Баярцэцгээ Бажаргалаа баярлалаа гэсэн байна. За, аз хүсье. За, мэдээж мянгийнхаа машинд ороорой, 30 мянгийнхаа Land Cruiser-т ороорой, араас нь хоёр өрөө байран руугаа ороорой. 3 сард бол би Land 300 автомашин болон хоёр өрөө байрныхаа эзнийг тодруулаад өгье гэж бодож байна. Яагаад гэхээр Монгол улсад дулаан орчлоо, өрөн орчлоо, цаг наашилжлаа. Тийм ээ, сайхан байна, гадаа гоё дулаахан байна, аз жаргалтай байна. Тийм болохоор өнөөдөр яагаад ч нэг ийм гоё догдолсон өдөр байна. Тийм болохоор та нартай гоё машины байрыг өгөх гээд байр дээрээс ирсэн байна. За, тэгээд байрыг гоё харуулъя гэж бодлоо. За. За, тэгэхээр та бүхэн маань Яармагт байрлалтай 51.7 м квадрат хоёр өрөө байрны түлхүүрийг яг одоо атгаад аваарай манайхаан. Яг одоо атгаад аваарай. Аз ёндоондоо этгээд энэ байрыг өөрийн болгоод аваарай гэж бас та бүхэндээ хэлмээр байна те. За, энэ бол маш гоё байр шүү манайхаан. За, энэ одоо эндээс ингээд орчныг харуулъя л да. За, орчныг харуулъя. Энэ цонхыг онгойлчих. За. За, ингээ орчныг харуулъя л да. Яармагийн дэнж дээр хойноосоо ингээд Сонсголонгийн зам орж ирж байна. Сонсголонгийн зам. За, Яармаг. За, ийшээ явъя л да. Одоо ингээд урагшаа харах юм бол яг урд Буянт ухаан спортын ордон харагдаж байгаа. Одоо энэ шар караан, энэ шар барилгануудын цаад Буянт ухаан спортын ордон. За, тэгээд энд бол E-mart баригдах га шавь тавьсан байгаа. За, тэгээд энд одоо сургууль цэцэрлэгүүд баригдана. KFC, Pizza Hut байдаг, шатахуун түгээх станцууд байдаг. Ерөөсөө бүх зүйлтэйгээ маш ойрхон номин байгаа. E-mart баригдчихна, тийм ээ. За, Яармаг бол ерөнхийдөө одоо хот төлөвлөлтөнд ороод маш гоё барилга байгууламжууд бариад гоё харагдаж байна. За, эндээс ингээл та нар урагшаа харсан цонхоороо ингээл энэ сайхан байгалийн үзэсгэлэн холыг харж болно. Богд уул маань харагдаж байна, тийм ээ. Ингээд сайхан урагшаагаа ингээд Жаргантын ам тэгэл ийшээ сайхан байгалийн завсруулах газруудыг хараад байх боломжтой. За, ийшээгээ гэх юм бол ингээд Улаанбаатар хотыг та бүхэн эндээс тольдож болох нэ. Энд гоё ингээд балкон дээрээ суугаад кофегоо уугаад энэ цонхон дээрээ зогсоод кофегоо уунгаа ном уншингаа бүх зүйлийг бодоол ингээд эргэцүүлээр хараад байж байхад гоё байгаа сте. Зурсан зураг шиг харагдаж байгаа сте. Энэ үүл мүүл те. Гоё харагдаж байна. Улаанбаатар хот бас утаа унаар багатай энэ жил бас дажгүй сайхан байгаа шүү. За, тэгээ манайхан 51.7 м квадрат хоёр өрөө байр. За, бид бүхэн бол Grand Systems-ийн хамт олон бол та бүхэндээ за ханы том өрөөний ханы стекийг хийгээд өгье гэж ярьсан шүү дээ, тий. Ханы стекийг хийгээд галт тогооны тавилгыг бүтэн хийгээд, тийм ээ. За, бид нар одоо бол компаниудтайгаа яриад зураг төслийнхаа ажил руу орж байгаа шүү. Тийм болохоор манайхан гоё яарад сугалаагаа аваад ороод ирээ. За, ингээд үүдний хэсэг буюу те энд одоо зочин угтах хаалгаар орж ирлээ. За, ингээд зочин угтах үүдний хэсгийг чинь гоё одоо гутлын тавивар, хувцсны шкаф те ингээд гоё тасалгаагаа бүсгүүчүүдийн гоё цүнх мүнхээ тавих, түлхүүр мүлхүүрээ тавих юм гоё хэсгүүдийг энэ хэсгийг бас ингээд тохижуулаад, за энд нь гоё одоо юу байдгийн цэцэг мэцэг те ингээд хүн одоо гадны айл амьтан хүн орж ирэхэд те хүний шууд ингээд мандала зандалаж байж гэдэг юм уу ингээд гоё тохижуулаад өгье. За, ингээ хоёр өрөө байр. За, жижиг унтлагын өрөө чинь бол ингээ харагдаж байна. Унтлагын өрөө маань бас гоё. За, унтлагын өрөөг нь бас тохижуулах уу яах вэ? Та хэдээсээ гоё санал асууж байгаа. Би бол тохижуулаад өгвөл тохижуулаад өгье. Хүнд юм өгж байгаа юм чинь өгсөн шиг өгье гэж бодож шүү. За, балкон бол ингэж харагдаж байна. Балкон дээрээ суугаад холыг хараад ийшээ сайхан ингээд уул усаа хараад тий. За, ингээд туул гол урсж байгаа. 100 бол энэ чинь бас хачин гоё харагдана. Маш гоё өнгө зүстэй болчих нь штэ, тийм ээ. Улаанбаатар хот одоо удахгүй өнгө засаал ногоо байгаль дэлхийн маань сайхан гоё өнгөтэй болоод эхэлнэ. За, ингээд том өрөөний ханы стекийг хийгээд гал тогоог нь хийгээд үргэлжлүүлээд энд нь. Буйдангийн тавиад хивсийн дэвсээд өгье гэж байгаа штэ. За, ингээд одоо та бүхэн маань 30 мянган төгрөгөөр 51.7 м квадрат хоёр өрөө байрны эзэн болох боломж байна уу. Тийм болохоор манайхан гоё сугалаандаа идэвхтэй ороод ирээрээ. Сугалаагаа аваарай. За, алив нэг гоё коммент бичье, лайк давалгаа явъя, шеэр явъя. За, сайн уу, та бүхэндээ баярлалаа гэж байрны сугалаанд орсон Ариуна Сэлэнгэ маш гоё байна. Ариуна Сэлэнгэ азтай бай, мялбартай байх тийм ээ. Аз хүсье. За, ямар мундаг юм бэ? Амжилт хүсье гэж. За, баярлалаа. Маш их баярлалаа. Энэ гоё комментүүдийг бичиж байгаа та нартаа чин сэтгэлээсээ баярлалаа. Үнэхээр гоё байна шүү манайхаан. За, тэгээд мэдээж бид бүхэн бол шулуун шударга ил тод та бүхэндээ бол одоо байраа өгөхөөр зорьсон байгаа. Тийм болохоор яг одоо 30 мянган төгрөгөөр энэ байрыг яг одоо аваарай манайхаан. 30 мянган төгрөгөөр сугалаагаа яг одоо аваарай. Мэдээж цаг хугацаа явах тусам юм гэдэг зүйл чинь хэцүү болдог шүү. Тийм болохоор сугалаагаа эртхэн аваад далдсан дээр, яагаад гэвэл санхүү мөнгөний хувьд ч гэсэн хавар цаг бас урт шүү, тийм ээ. Тийм болохоор одоо боломж бололцоо чинь байгаа болвол яг одоо гоё сугалаагаа аваад дарчих. За, тэгээ удахгүй бид нар азтангаа тодруулаад та бүхэндээ өгөх гэж байна. 30 мянган төгрөгөөр энэ гоё байрны эзэн болоорой. За, алаа нэг зүрх давалгаа явъя. Үзэж байгаа бүх хүмүүс маань гоё зүрх байр минийх гээд гоё коммент бичээрэй. Хүн ер нь аливаа зүйлийг дуудаж ээж авдаг шүү. За, нэг гоё өөй гар маань яагаад салганаад байгаа юм бэ? Салга салга гэдэг юм. За, аливаа зүйлийг гоё өөрийн болгож дуудаж ээж энэ минийх ээ, энийг би авна, энийг би авна, энийг би авна гэж ээж авдаг шүү. Тийм болохоор манайхаан гоё коммент бичээрэй. Тэ, энэ минийх ээ, энэ байр минийх 51.7 м квадрат Яармагийн дэнж дээр тэ Sakura Tower Town-д бол хоёр өрөө байрыг би өөрийн болгож авна гэд. За, би бас удахгүй одоо нэг за одоо 16 цаг 24 минут болж байна. 16 цаг 50 минут хүртэл дотор лайв хийчээд газ лифтээр доошоо буугаад гадаа орчныг харуулъя. Гадна талын гоё харуулъя. Тоглоомын талбай, машины зогсоолуудыг харуулъя. Мэдээж тоглоомын талбай буюу ногоон байгууламж дээрээ машин тавигддаггүй, машин доошоо доор тавигддаг. Тэгээд дээшээ газтаа гарч ирээд байр руугаа ордог. Тийм болохоор ерөөсөө аюулгүй байдал талаас маш гоё одоо зөв ийм зохион байгуулалттай байр байгаа шүү манайхаан. За, тэгээ машины зогсоол хүртээмж маш сайтай. Энэ байр нь өөрөө зүүн тийшээгээ харсан хоёр цонхтой учраас урагшаагаа харсан нэг цонхтой ингээ гурван цонхтой учраас харагдах орчин бол ерөөсөө хязгаарлагдахгүй. Тийм болохоор манайхан гоё ороод ирээрээ сугалаагаа аваарай гэж та бүхэндээ хэлье. За, Бадам очир миний байр болно гэж байна. За, ямар гоё юм бэ? Миний байр болно. За, тэгвэл одоо цөмөөрөө гоё миний байр, миний байр гэж коммент бичье л дээ манайхаан. За, хэн миний байр, миний байр гэж. Одоо энэ бол байран дээрээс явж байгаа хоёр дахь лайв шүү манайхаан. Тэгэхээр хэн яг одоо тэр хоёр дахь лайвыг шүүж үзье л та тий азтан тодрох өдрөө ч юм уу тодруулчаад за хэн миний байр гэж үнэхээр чин сэтгэлээсээ бичиж дуудаж өөртөө аз дуудсан байна. Тэр хүн авч чадчих уу чадаагүй юу гэдгийг цөмөөрөө гоё харцгаая. Үнэхээр аз гэдэг зүйл байдаг шүү дээ. Хүний хажууд байж байдаг, таны дэргэд байж байдаг тийм ээ. За, Учрал Цогтбаатар аз ивэгээ, аз ивэгээ гэсэн байна. За, ямар гоё юм бэ? Аз ивээх болтугай. 30 мянган төгрөгөөр хоёр өрөө байрны эзэн болох боломжтой. 51.7 м квадрат. Маш гоё боломж шүү. Яагаад вэ гэвэл залуу гэр бүл тийм ээ амьдралыг зохиож байгаа, дөнгөж одоо амьдралаа эхлүүлж байгаа ийм хүмүүст бол за магадгүй сургууль соёлоо төгсөөд амьдралын гараагаа эхлүүлж, ажил хөдөлмөрийн гараагаа эхлүүлж байгаа хүмүүст бол маш тохиромжтой, маш гоё боломж шүү манайхаан. Яг одоо атгаа тав, атгаа тав, атгаа тав, хүрээ, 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 хүрээ. За, хоёр өрөө байр. Хоёр өрөө байр. За, эд мөнгөний хонжвор сугалаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтэй Grand Systems-ийн албан ёсны вэб хуудас дээр бол маш олон хонжуурууд байгаа. За, 25 25 онд тэг километртэй Ланд 300 автомашиныг та 30 мянган төгрөгөөр яг одоо өөрийн болгох боломжтой шүү манайхаан. Дээрээс нь 30 мянган төгрөгөөр та 30 сая төгрөгтэй болох боломжтой тийм ээ. Том мөнгө, том боломж 30 сая төгрөгийн азтан бид бүхэн тодруулах гэж байгаа. За, араас нь 30 мянган төгрөгөөр яг одоо миний энэ дотор нь орж ирээд лайв хийж байгаа. Гоё харагдаж байгаа манайхаан. За, энэ одоо 51.7 м квадрат хоёр өрөө байрны эзэн болох боломжтой. Энэ байрны түлхүүрийг яг одоо надаас атгаад авах хүн байна уу? Алив цөмөөрөө гоё энэ пин постон дээр байгаа дансны дугаар тийм ээ. За, ерөнхийдөө бол сугалаагаа хоёр. За, юу чи энд би л ганцаараа бичээд байгаа юм чинь бусд нь байр хэрэггүй байлгүй дээ. КК миний сайхан байр, миний л байр гэж байна. За, манай Баяр цэцэг гоё бичиж байна. За, мэдээж хэрэг одоо бас байранд дургүй хүн байхгүй л ах. Тийм болохоор гоё бичээрэй. Өөрийн болгож дуудаарай. Магадгүй ингэж дуудсанаараа таны байр болох боломжтой шүү. За, сугалаагаа хоёр янзаар авах боломжтой манайхаан. Нэг бол дансны аргаар авах боломжтой, нөгөөх нь вебсайтаар худалдаж авах боломжтой. Grand Systems албан ёсны веб хуудастай. За, Grand Lotto CMN гэсэн вебсайтаар ороод та за өөрийнхөө оролцохыг хүсэж байгаа хонжууруудад оролцох боломжтой. Тэнд 30 мянган хонжуурууд байна. Мөн одоо таны санхүү мөнгөнд хүндрэл учруулах дарамт учруулахгүйгээр 1 мянган төгрөгөөр та 1 сая төгрөгтэй болох боломжтой, автомашинтай болох боломжтой, 17 Pro автобустай болох боломжтой. 1 мянган төгрөгөөр шүү манайхаан. За манайхаан өөр гоё коммент бичээрэй, зүрх дараарай, тийм ээ? Зүрхээр булаарай. За, тэгээд гоё лайк дараарай. Гоё лайк дараад зүрхээр булаад ингээд байх юм бол хөтлөгчийн хувьд бас айгүй гоё кайфтай, аз жаргалтай байдаг шүү дээ. Урамштай шүү дээ. Та хэдээс. Яг тэгэхээр та хэдтэйгээ ингээд лайваар учран золгоод мэдээллийг хүргээд ингээд ярьж байгаад бол би үнэхээр их баяртай, аз жаргалтай байж байдаг. Яагаад гэхээр би ч гэсэн өөрөө зүгээр Монгол улсын иргэн хүний хувьд, тийм ээ, зүгээр ажил үүргээ гүйцэтгээд ингээд амьдрах гээд явж байгаа залуу хүний хувьд энэ сугалаанууд дундаас хамгийн зөв, тийм ээ, үнэн шударга явж байгаа гранд сугалааг сонгож орж энд ажиллаж байгаа, энд хөтлөгч хийж байгаа, энд хөтөлбөрч хийж байгаа бүх мэдээллийг харж байгаа. Яагаад вэ гэхээр энэ шулуун шударга байгаа вэ гэхээр сангийн яамны эд мөнгөний хонжуур сугалаа явуулах зөвшөөрөлтэй, хөрөнгийн биржид бүртгэлтэй, за бөмбөлөгний машинаар сугалаагаа явуулдаг. Дээрэс нь таны сугалааны азын кодыг бол програм боловсруулад автоматар програм рандомоор боловсруулад тань руу илгээдэг. Дээрэс нь нүүдийн баримтыг тань руу илгээдэг. За, ингээд та нүүдийн баримтаа авснаар 1000 төгрөгч вэ, 30 мянган төгрөгч вэ, 100 мянган төгрөгч вэ, тэ хэдэн ч төгрөгөөр сугалаа авсан тань руу нүүдийн баримт очино, нүүдийн баримтаа бүртгүүлээд буцаан олголт авах боломжтой. Магадгүй тэр нүүдийн баримтаараа азтан болох боломжтой. За, байрны сугалаа хэзээ вэ гэж. За, байрны сугалаа бол ерөнхийдөө Баярцэцгээ ер нь удахгүй явагдана. Энэ 3 сард багтаад явагдана. Тийм болохоор манайхан маш хурдцтай гоё сугалаагаа авчих, сугалаагаа 30 мянган төгрөгөөр авчих. 30 мянган төгрөг болвол өнөө цаг үед бас тийм ч их зүйлийг хийж чадхааргүй мөнгө. Яагаад гэхээр 1 кил мах авчна, 5 кил гурил авчна, 5 кил будаа авчна. За, эсвэл одоо ажил төрөл хийгээд гадуур явж байгаа, эсвэл ажиллаа хийж явах үедээ өдрийн ланч хоол дээр нэг 15 20 мянгаар хоол идчихнэ, нэг өдөр юм уу хоёр өдөр хоол идэх ийм мөнгө болчиход байгаа. Гэхдээ хамгийн гоё боломжийг грант сугалаа олгосон нь юу вэ гэхээр 30 мянган төгрөгөөр 51.7 м квадрат хоёр өрөө байртай болчих энэ түлхүүрийг атгаад авчих. За, эсвэл 30 мянган төгрөгөөр ланд 300 автомашинтай болчих тий 30 сая төгрөгтэй болчих. 30 мянган төгрөгөөр яг одоо сугалаа авснараа та 30 сая төгрөгтэй болчих боломжтой. Ийм гоё боломжийг олгож байгаа. Дээрэс нь бохины ч үнэ үнэхгүй тий мянган төгрөгөөр танд 16 оны 12 онд сард үйлдвэрлэгдсэн 26 оны 2 сард орж ирсэн Lexus IS 300 автомашин 5 дахь аюулгүй байдлын баталгаа болсон 300 автомашиныг мянган төгрөгөөр өгөх гэж байна. Ямар гоё вэ манайхаан, тийм ээ. За, ок баярлалаа гэж байр хаана вэ, гоё юм аа л гэж байна. За, арагчаа. За, арагчаа гэж маань сонсож байгаараа ихч маа л гэдээ авч шүү. За, энэхүү байрны байршил болвол Улаанбаатар хот Яармагт, тийм ээ, Хан уул дүүрэг Яармагийн дэнж дээр, за яг одоо Буянт ухаан спортын ордны чанх ард талд нь, за хойноос нь бол Сонсголонгийн гүүр одоо Сонсголонгийн замны баруун талд нь, Яармагийнхаа одоо гэр хороолол байдгийнхаа баруун талд нь шүү манайх. Одоо эндээс ингээ харуулъя л да. За, энэ ингээ Яармагийн гэр хорооллууд харагдаж шүү дээ. Энэ ингээд машин явж байгаа Сонсголонгийн зам хойноосоо орж ирж байгаа. Одоо хойшоо давж байгаа машинууд гэсэн үг шүү дээ, тийм ээ. За, ингээд урагшаагаа бол Буянт ухаан спортын ордон бол чанх урд талдаа ингээд харагдаж байгаа. Чанх урд талдаа Буянт ухаан спортын ордон харагдаж байгаа. Ийшээгээ нисэх, хуучин нисэх харагдаж байгаа Чингис хаан, тийм ээ. За, цаашаагаа архивын ерөнхий газар, шинэ нисэх, Төв аймаг урагшаагаа Жаргант руугаа явдаг хэсэг харагдаж байна. За, яг энэ гоё дэнж дээр 51.7 м квадрат хоёр өрөө байрыг 30 мянган төгрөгөөр өгөхөөр бэлдсэн байна манайхаан. 30 мянган төгрөгөөр өгөхөөр бэлдсэн байна. Тэгэхээр яг одоо манайхан гоё сугалаагаа аваад ороод ирээрэй. Та бүхэндээ азыг дуудуулъя, азыг дуудъя, азыг дуудъя, азыг дуудъя. Бүгдээрээ яг азыг өөрлүүгөө дуудъя, өөрлүүгөө татъя. Миний байр, миний машин, миний мөнгө, би азтан болно, би авнаа гэж өөрлүүгөө дуудъя. Монгол хүн бол амны бэлгээс ашдын бэлэг гэж байр хаана бэ гоё. А за энэ бол байр маань Яармагт шүү, Яармагийн дэнж дээр шүү манайхаан. Сугалаагаа аваад ороод ирээрэй. За, ингээ бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. 106-аа сайн байцгаана уу? Өдрийн мэнд хүргэе. За, 30 мянган төгрөгөөр 51.7 м квадрат хоёр өрөө цоо шинэ 2025 онд ашиглалтанд орсон, хүн амьдарч байгаагүй. Дөнгөж ашиглалтанд орсон, будаг нь хагалсан гэж ярьдаг да. Ийм сайхан байр бол танд одоо өгөхөөр бэлджээ. Яг одоо 30 мянган төгрөгөөр энэхүү Гранд Сувлаа гэсэн одоо энэхүү live явж байгаа дээр pin post байгаа. Энэ дээр 52 22 14 66 12 гэсэн хаан банкны дансны дугаар байна, тийм ээ. За, IBAN дугаар нь бол 38500. За, дансны дугаар нь 52 22 14 66 12 гэсэн дансны дугаар руу нэг сугалааны хүн 30 мянган төгрөг, гүйлгээний утга дээр нь та өөрийнхөө ашигладаг утасны дугаарыг бичиж мөнгөө шилжүүлснээр энэ түлхүүрийг атгаж авах юм аа. За, мэдээж тан руу бид бүхэн утасны дугаар руу чинь за НӨАТ-ын баримтны дугаар болон сугалаа шалгах линкийг мессежээр илгээнэ. Ингээд та 30 мянган төгрөг сугалаа авснаараа НӨАТ-ын баримтаа бүртгүүлээд буцаан олголт авах боломжтой байна. Дээрээс нь азтан болоод түлхүүрээ авах боломжтой байна. Ийм гоё боломжууд бол байна шүү. За, амжилт хүсье гэж Энхтүвшин ойдоо маш их баярлалаа. Танд бас аз одыг хүсье. Гоё коммент бичиж байгаа хүмүүстээ маш их баярлалаа. Биднийг дэмждэгт баярлалаа. За, тэгээд бид бүхэн бол ил тод шулуун шударга явуулдаг шүү. Бид бүхэн бөмбөлөгний машинаар азтангаа тодруулдаг. За, нэг унтаад сэрээд ирэхэд сэргээд босоход бол өглөө босоход бол Монгол улсад маш олон зүйл болж байна. Тэрний нэг жишээ бол өнөөдөр бас одоо янз янзын зүйлүүд, мэдээллүүд бас цацагдаж байна. Тэгэхээр бид нар бол сугалаагаа гараар биш, бөмбөлөгний машинаар явуулдаг. Сугалааны кодыг хэн нэгэн хүн тань руу бичээд илгээдэггүй. Бид бүхэн сугалааны кодыг програм автоматар рандомоор боловсруулад тань руу сугалааны кодыг боловсруулж илгээдэг шүү. Тэгэхээр хэн нэгний гар хөл ороод сугалаа тань руу илгээд байгаа гэсэн үг биш ээ. За, Мижо Хөрөлбаатар ок гэсэн байна. Ок, сугалаагаа аваарай. Яг одоо сугалаагаа аваарай. 30 мянган төгрөгөөр энэ гоё 51.7 м квадрат хоёр өрөө байрны яг одоо эзэн болох боломжтой байна. За, байрыг харуулъя. За, бид бүхэн бол та бүхэндээ ингэж хэлсэн шүү дээ. За, энэ 51.7 м квадрат хоёр өрөө байрыг хов хоосноор нь өгөхгүй. За, том өрөөний ханын стекийг хийлгэж чинь. За, одоо яг компаниудтай зураг төслийг гаргаад ингээ ярилцаж байна, тийм ээ. Гоё орчин үеийн шийдэл буюу мануал те гоё загвар хийц хэлбэрээр том өрөөнийх нь ханын стекийг хийлгээд, за гал тогоогийнх нь тавилгыг хийлгээд, за бүх тавилгыг хийлгээд угаалтур мугаалтур бүх юмнуудыг гоё тавиулаад, за тэгээд том өрөөнд нь гоё хивс дорожийг дэвсээд энд нь ингээд гоё буйдангийг тавиад, тийм ээ. За тэгээд үүдний хэсгийг харъя л да. Цөмөөрөө үүдний хэсэг дээрээс, за үүдний зочны одоо орж ирэх хэсэг дээр энд бол одоо нэг домофон байж гин те. За, шууд ингээд доороос одоо зочныг хаалгаа онгойлгоод угтаад авчих боломжтой, тийм ээ. Аюулгүй байдлаас энэ бол маш хэрэгтэй. Таны хүүхэд гэртээ ганцаараа байж байхад гадны хүн одоо хаалганууд ч юм уу ингэх юм бол доороос хонх дарах юм бол хэн бэ манай аав мөн үү ээж мөн үү гэж харчих боломжтой. За, энэ хэсгийг бол маш гоё тохижуулаад өгье те. За, гоё цэцэг мэцэг юу байдгийг те. За, энэ одоо үүдний хэсэгт бол нэг хувцсны одоо өлгүүр мөлгүүртэй тавиуртайгаа те, гутлын тавиур мавиуртай нэг үүдний хэсгийг чинь бас гоё тохижуулаад өгье гэж байгаа. Орноо аз авих болтугай 20 20 гэсэн байна. Очроо очроо. Тэгэхээр ороод ирээрэй. За, ингээд энэ хэсгийг тохижуулаад унтлагын өрөөг харин одоо би санал асуух гээд байна. Унтлагын өрөөг яах вэ? Би тохижуулаад өгвөл өгье гэж байгаа шүү дээ. Унтлагын өрөөгөө тохижуулбал авах уу яах вэ? Гоё ор морыг тавиад шкаф шкафын тавиад авах уу яах вэ? Та нар өөрсдөө л мэд. Оюун Эрдэнэ балган сүрэн. За, аз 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 гэсэн байна. Тэгэлгүй яах вэ? Аз таныг хэвэх болтугай. За, ингээд 51.7 м квадрат хоёр өрөө байрыг яг одоо өөрийн болгоод аваарай. 30 мянган төгрөгөөр та сугалаанд оролцсноороо энэхүү хоёр өрөө байрны эзэн болох боломжтой байна. Хавар болжээ залуучуудаа, хавар болжээ бүсгүйчүүдээ. Яг одоо энэ сайхан хаврын цагт, тийм ээ. Дөнгөж одоо гал морь жил гараад явж байна. Энэ сайхан гал морь жилийнхаа хийморь юмлаг үзээ сугалаагаа аваарай. Сугалаа авсан ав заас гэж сэлэнгэ жамъяа. За, маш гоё сугалаагаа аваад ороод ирээрэй. Хоёр өрөө байрыг танд өгөх чинь Ярамгийн Сакура хотонд маш гоё байршилтай зүүн тишээгээ харсан хоёр цонхтой, урагшаагаа харсан нэг цонхтой, нийтдээ гурван цонхтой. Нар бол байнга үзэн нар мэдээж за энэ зүүн урд талаасаа мандаж гараад ийшээгээ ирээд баруун талдаа жаргаж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол өглөө нар мандсанаас эхлээд өдрийн нэг 14 цаг, за зуны байдлаар бол нэг 15 цаг хүртэл, өвлийн байдлаар бол нэг 14 цаг хүртэл бол та нарыг бол байнга үзнэ шүү. Маш гоё. Аз эвэгээ хаяг нь хаана вэ гэж. За энэхүү байр бол за Яармаг, тийм ээ. За хан уул дүүрэг Яармагийн дэнж гэж ярьдаг шүү дээ. За энэ цонх жоохон юу байна. За Яармагийн дэнж. За Яармагийн дэнж. Одоо энэ Сонсголонгийн зам орж ирж байна. Сонсголонгийн зам. Энэний баруун талд нь за Сакура Таун буюу Сакура Таунд. Хоёр өрөө байр 51.7 м квадрат. Яг урд талд Буян тухай спортын хот харагдаж байгаа. За энэ талд бол E-Mart баригдахаар одоо шав тавьчихсан байж байна. Номин байж байна, Pizza Hut байж байна, KFC байж байна. За тэгээд байраа тойроод одоо яг ингээд эндээс харуулах юм бол байраа тойроод одоо яг сургууль цэцэрлэг баригдах гээд ингээд юунуудаа тавьчихсан байгаа манайхаан. Би одоо бас гадаа гарч байгаад гоё live хийнэ. Тийм ээ, сургууль цэцэрлэг баригдах гээд энд ингээд одоо ажил нь явагдаж байгаа. За замаас бол зайтай, дуу чимээ багатай ийм гоё одоо байр байна шүү. Тэгэхээр энэ байрыг бол том өрөөний стейктэй, гал тогооны тавилгатай, за үүдний хэсгийг бол гоё тохижуулаад ингээд та бүхэндээ өгч байгаа. Яг одоо 30 мянган төгрөгөөр манайхан сугалаагаа авчих. Энэ грант сугалаа гэсэн пин пост байна шүү дээ, тий. Энийг гүйлгээд хар манайхан. Тэгэх юм бол 51.7 м квадрат хоёр өрөө байрыг хожоод шууд нүүж ороорой. Яг зөв шууд нүүгээд ор. Чемодантай хувцсаа аваад хүрээд ир. Бид нар том өрөө гэж нь тохижуулаад буйдангийг тавиад, ханын стейкийг тавиад, гал тогооны тавилгыг бэлэн хийгээд те гоё тавьчих. За үүдний хэсгийг чинь гоё тохижуулчих. Бөөр даврах юм бол би унтлагын өрөө гэж чинь гоё тохижуулаад ор морыг бэлдчихье. Зөвхөн чемодантай хувцсаа аяг тавгаа аваад хүрээд ингээд байрандаа орчих. 30 мянган төгрөгөөр та энэ байрыг өөр юм болгоод авчих. Зах зээлийн үнэ 200 300 саяар үнэлэгдэж байгаа. За байршил сайтай тийм ээ. Үзэгдэх орчин маш гоё. Таны байрыг ямар ч хаасан зүйл байхгүй. Алсыг гоё харах боломжтой. Улаанбаатар хотыг толидох боломжтой. Ийм гоё байрыг та яг одоо 30 мянган төгрөгөөр өөр юм болгож аваад энэ түлхүүрийн эзэн болчих надаас авчих. Би та бүхэндээ өгье гэж байгаа шүү дээ. Манай хамт олон бол өгье гэж байгаа. Бид бүхэн болвол байна шүү дээ. Та бүхэндээ хэлэхэд эд мөнгөний хонжил сугалаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтэй шүү. Хөрөнгийн биржид бүртгэлтэй шүү. За дээрэс нь бид бүхэн бөмбөлгөний машинаар аздангуудаа тодруулдаг шүү тий. За одоо би та нартаа ингээ харуулъя л да. За яаж харуулах вэ? Энэ дээр тавьж байгаад за одоо би та нартаа ингэж харуулнаа. За энийг жоохон ингэж тавьчих. За энэ миний. За хараа манайхаан. За та бүхэн маань Grand Lotto CGMN гэсэн вебсайт руу ороод за энэ Grand Lotto CGMN гэсэн вебсайт руу ороход манай албан ёсны веб хуудас гараад ирнэ. Өмнөх аздангуудын маань зурагтай тийм ээ. За ийм гоё веб хуудас гараад ирж байгаа. За энд бол хонжуурууд байна. 2025 оны 25 онд орж ирсэн. За үйлдвэрлэсэн он 25, орж ирсэн он 25. За тэг километртэй Ланд 300 автомашиныг та 30 мянган төгрөгөөр оролцоод авах боломжтой. Яг одоо авах хүмүүс сугалаагаа аваарай манайхаан шууд оролцох гэдэг товчон дээр дараал за одоо ингээд утасны дугаараа хийгээд 5 алхам байгаа тий. Одоо энэ дээр жишээлэх юм бол за энэ дээр биш байран дээр үзүүлнэ. За ингээд том мөнгө том боломж 30 сая төгрөг. За мөн одоо 30 мянган төгрөгөөр та 30 сая төгрөгтэй болох боломжтой. Сугалаанд боломжтой байхгүй бол байна шүү. Цагдаагийн ерөнхий газраас сануулж байна шүү. Бүх сугалааг хэлээгүй шүү. Мерсер левер байна шүү. Мерсер левер байна гин шүү. Баска баасан толгом. За маш зөв. За энэний талаар мэдээлэл өгч юм манайхаан. Яг зөв. А маш олон сугалаанууд байгаа. За жишээлэх юм бол манайхаан манай залуучууд аав ээждээ эмээ өвөөдөө хэлээрэй, сануулж хэлээрэй. За эд мөнгөний хонжил сугалаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтэй 10 гаруй компани байгаа. Энийг бас нэгдүгээр сангийн яамны Facebook page хуудсан дээрээс ороод харчих. Эсвэл грант сугалааны Facebook page хуудсан дээр ороод харчих. Ямар ямар газрууд байна гэдэг мэдээллийг авчих. За дээрэс нь одоо жишээлэх юм бол манай энэхүү грант сугалааг бол грант Systems-ийг бол хуулбарлаад грант сугалаа гэх тийм ээ. Манайх бол Grand Systems ХК хувьцаат компани. Тэгсэн чинь Grand System хязгаарлагдмал хувьцаат компани гэдэг нэрээр сугалаа хийгээд тэгснээ нөгөө нэг хусдаг сугалаа шүү бүр хамгийн аймшигтай. Би та нартай харуулъя л да. Манайхан бол бас нэг ийм муухай зангаа болих хэрэгтэй байхгүй ийм бэлэнчлэх сэтгэлгээгээ тий. Энэ бол хамгийн балиар хамгийн заваан зан чинь энэ юм байгаа юм шүү дээ. За нөгөө зураг маань хайцсан скриншот хийж авсан зураг маань энд явж байна. Энэ хараа ийм хусдаг сугалаа. Тэгснээ ингээд багц гаргачихсан ч байх шиг тий. Багц гаргачихсан ийм хусдаг сугалаа муглаа зарлачихсан Гранд систем ХХК ма гэд ингээд нэрлэчихсэн ичмээр тэгснээ ийм одоо 111хэн хүн дагадаг ч байж байгаа шиг. Манайх бол нэг Facebook page хуудас маань бол 90 гаруй мянга 92 3 мянган дагагчтай. Энэ маань бол 11 мянган дагагчтай. Ийм байгаа. Тийм болохоор за энэ сугалаа үнэн юм уу гэж үнэ үнэн та бүхэндээ би батлаад харуулах гээд одоо ингэж явж байна. Тэгэхээр та бүхэн маань судлаарай сангийн яамны зөвшөөрөлтэй зөвшөөрөлгүй гэдгийг харчих. Дээрэс нь тэр гүний уурхаагаас алт сувд тэр алмаз золборлоод байгаа худлаа шүү. Маш олон худлаа газрууд байна. Тийм болохоор та бүхэн маань өөрсдөө гоё цензуур хийгээд хараарай. Та энэ сугалааг хэрвээ үнэн биш байна гэж бодох юм бол шүү дээ. Grand Lotto цэг мн гэсэн манай албан ёсны веб хуудас руу ороод хонжууруудынхаа мэдээллүүдийг хараад, тийм ээ, ингээд шууд оролцох боломжтой. Шууд оролцох зэсдээ дарна. Энэ бол одоо миний өнөөдрийн та бүхэндээ ингэж харуулж байгаа 51.7 м квадрат Ярамгийн одоо дэнж буюу Сакура хотхонд байрлалтай, буян тухай спортын ордны чанх ойдолд байрлалтай 51.7 м квадрат байрыг танд өгөх гэж байна 30 мянган төгрөгөөр. Аз ёндоондоо идэхэд ороод ир, шууд оролцох. Гранд Лото цэг мн гэсэн вебсайт руу ороод хонжуурынхаа мэдээллийг харж байгаа шууд оролцох дээр дарлаа. За, энэ дээр утасны дугаараа хийчихнэ. Ингээд утасны дугаараа хийлээ, дараагийнх гэдэг хэсэг дээр дарлаа. За, сугалаа худалдаж авах тоо ширхгээ орууллаа. За, ингээд таван сугалаа авлаа гэж бодъё. За, тэгэнгүүт за байртай Монгол хоёр өрөө байр таван ширхэг сугалаа 150 мянга утасны дугаараа баталгаажуулж харна. За, ингээд төлбөрийн хэрэгслээ сонгоно, QBE рүү банкаар. За, дараагийнх дээр дарлаа. Ингэнгүүт програм автоматар таны сугалааны кодыг боловсруулад гаргаад ирж байгаа. Рандомоор шүү. Энийг бол рандомоор гаргаж ирж байгаа. За, ингээд таны сугалааны код гарч ирлээ. Та төлбөрийн хэрэгсэл болох одоо банк руугаа ороод, тийм ээ. За, төлбөрөө төллөө. Ингэснээр 1-2 секундын дотор таны гар утсанд мессеж ирнэ. За, энэ мессеж нь бол таны одоо сугалаа шалгах линк, тийм ээ. Дээрэс нь и баримтын дугаар очино. Та 30 мянган төгрөгөөр, магадгүй 150 мянган төгрөгөөр сугалаа авсан бол эргүүлээд тань руу НӨАТ-ын баримтыг чинь илгээнэ. НӨАТ-ын баримтаа бүртгүүлээд буцан олголтоо авах боломжтой. Дээрэс нь НӨАТ-өөс азтан болох боломжтой. За, бид бүхэн бол ил тод шулуун шударгаар ингээд сугалаагаа явуулж байгаа. За, тэгээд дээрэс нь бас би та бүхэнд нэг юмыг харуулъя. Вебсайтн дээрээсээ та бүхэн манаас ийм мэдээллүүдийг авах боломжтой. Шууд данс руу хийсэн штэ, болох юм уу гэж байна. Болно штэ, болно. Шууд данс нь энэ 52 22 14 66 17 гэдэг одоо энэ чинь бас шууд данстайгаа байгаа манайхаан. Ингээд зурган дээр нь дараад орох юм бол энд ингээд дансны мэдээллүүд нь харагдчихээн, тийм ээ. За, энэ данс руу та ороод дансаар шилжүүлэх юм бол утасны дугаараа л гүйлгээний хуудас дээр нь бичсэн байхад тань руу одоо сугалаа шалгах линк чинь оччих нь байна. За, тэгээд дээрэс нь и баримтын чинь дугаар оччих нь байна. За, тэгээд та дансаар сугалаа авсан бол вебсайт руу оронгуут энэ дээр харагдаж байна сугалаа шалгах гэж байгаа биз. Сугалаа шалгах. Энэ дээр та өөрийнхөө одоо сугалааг шалгах боломжтой байхгүй юу? Өөрийнхөө утасны дугаарыг оруулаад за одоо хэд байдгийн те. За, энэ жишээлбэл миний утасны дугаар байж л одоо ингээл орж ил. За, тэгэнгүүт би одоо жишээлэх юм бол ингээд хараа. Зөлгөө аз 150 мав гээд одоо энэ болохоор хэдэн сард 3 сарын 5-нд авч исэн, 3 сар 2 сарын 12-нд авч исэн, 1 сард авч исэн бүх сугалаанууд явж байгаа, тохирол дууссан гэдэг мэдээллүүд явж байна. Хэдэн сугалаа авч исэн, хэдэн төгрөгийн сугалаа авч исэн гээд мэдээллүүд чинь ингээ гараад ирнэ, тийм ээ. Тэгэхээр та бүхэн маань ингээд сугалаагаа шалгах боломжтой. Дансаар сугалаа авсан хүмүүс маань энэ вебсайт руугаа ороод сугалаа шалгах гэсэн хэсэг дээр дараад утасны дугаараа хийгээд ороод сугалаагаа шалгачихаа манайхаан ингээл маш амархан. За, тэгээд 30 мянган төгрөгөөр байртай 30 сая төгрөгтэй ланд 300-тай болох боломжтой болвол Grand Systems-ийн бас нэг гоё давуу тал танд санхүүгийн хүндрэл учруулахгүйгээр мянган төгрөгөөр Lexus IS 300 гээд одоо энэ full option загварын энэ гоё машиныг авах боломжтой болчихж байгаа. Хурд хүчний гайхамшиг болсон, тийм ээ. Тав тухын илэрхийлэл, аюулгүй байдлын баталгаа болсон ийм гоё машиныг аваарай. Хотод унахад нэн тохиромжтой Lexus-ийн гоё машин байгаа. Мөн дээрэс нь мянган төгрөгөөр iPhone 17 Pro одос болон за тэгээд 1 сая төгрөгтэй болох боломжтой. 1000 төгрөгөөр 1 сая төгрөгтэй болох боломжтой. Мөн дээрэс нь хүн бүрт азын сугалаа гээд нэг хүн нэг л сугалаанд одоо сугалааны эрх аваад оролцох боломжтой үнэгүй сугалааг зарласан байна. Хонжуурын сан сая төгрөг хоёр азтан 500 500 мянган төгрөгийн хоёр азтан тодроод эндээс ингээд сая төгрөгийн азтан тодрох юм шүү. За, тохирол бол одоо дүүргэлтээ та нар маань өөрсдөө бас эндээс ингээд дүүргэлтийнхээ хувийг харж болно. Одоо жишээлэх юм бол Land 300 автомашин маань бол 11,600 ширхэг сугалаа гарсан. Тэрнээс бол одоо 2500 орчим сугалаа зарагдсан, 21% дүүргэлттэй явж байгаа бол за энэ бол том мөнгө том боломж 30 сая төгрөг маань 12% дүүргэлттэй. За, байр маань бол одоо 3% дүүргэлттэй болсон байна. Манайхаан гоё байна, баярлалаа. Дөнгөж сая харахад 2% байсан шүү дээ. Дөнгөж сая харахад 2% байсан шүү манайхаан. Сая 3% дүүргэлттэй болчлоо. Гоё, тэгэхээр сугалаагаа авч байгаа та нартаа аз ёндоо хүсье, азыг хүсье. Энэ байрны түлхүүрийг атгаж авах гэж байгаа шүү дээ. За, хэдэн сугалаа үлдсэн бэ л гэж. За, одоогор байр бол одоогор 3% дүүргэлттэй байна гэхээр тэрийг бодоод үзэхээр чинь юу лээ вэ? За, байж байгаарай. Байр чинь мөн адилхан 11,600 одоогор 3% дүүргэлттэй гэхээр за нэг 5 600 700 мянган сугалаа ч юм уу зарагдсан байгаа юм байна шүү манайхаан. Тэгэхээр манайхан гоё орж ирээд сугалаагаа аваарай. Хэдэн сугалаа үлдсэн вэ л гэж. За, сугалаа байгаа, сугалаа бол байгаа, хангалттай байгаа. Яг одоо сугалаагаа авчих. Яг одоо орж ирээд сугалаагаа авчих. Сая бол 2% байсан, сая 3% боллоо. Одоо цөмөөрөө гоё ингээд явуулаад бай, хувиа явуулаад бай. Тэгэхээр яг гоё сугалаагаа аваад ороод ир. Би танд энэ түлхүүрийг өгье. Энэ түлхүүрийг өгье. Энэ 51.7 м квадрат хоёр өрөө байрыг би танд тохижуулаад өгье, тийм ээ. Энэ гоё том өрөөний чинь гоё ханын стекийг хийлгээд, за энд гоё гал тогооны бүрэн бүтэн тавилга бүх одоо угаалтур мугаалтуртай нь хийлгээд, за үүдний хэсэг буюу, тийм ээ, таны одоо зочин орж ирэх, таны гэр бүлийн гэрийн хамгийн одоо аз жаргалтай мөч. Энэ үүдээр та орж ирэхдээ магадгүй тухайн өдөр болсон стресс бүх зүйлээ мартаад, тийм ээ. Энэ үүдээр та орж ирэхдээ тухайн өдөр болсон стресс бүх зүйлээ мартаад, за энэ ингээд смартаар өөрөө чойжлогдчихож байгаа. Одоо энэ локлчж байгаа шүү дээ. Энэ картыг уншууллаа. Ингээд онгойчж байгаа. Ингээд та энэ үүдээр орохдоо бүх зүйлийг мартаад гэртээ аз жаргалтайгаар орох энэ гоё өргөөний чинь үүдний хэсгийн одоо энэ зочин угтах те хувцсны шүүгээ мүгээ, хувцсны өлгүүр мөлгүүр, гутлын тавиур мавар бүх юмтай нь ингээд энэ хэсгийг чинь гоё тохижуулаад, мөн одоо энд гоё ингээд гоё юмнуудыг тавиад юу байдیں۔ те дизайнертай ярилцаад гоё энийг ингээд тохижуулаад, за дээрэс нь би энэ унтлагын өрөөгийг чинь гоё тохижуулаад өгье гэж байгаа. Та хэд маань тань унтлагын өрөөгөө тохижуулж авах юм уу? Энд бас одоо хүний айл гэрийн хамгийн гоё одоо халуун дулаан орчин бүрдэж явах болохоор унтлагын өрөөгөө өөрсдөө тохижуулах юм уу? Та нар өөрсдөө л мэд. Би бол тохижуулаад өгвөл өгье гэж байгаа. За тэгээд дээрэс нь том өрөөний чинь энд гоё буйдан муйдан хивс дороожин дэвсээд ингээд өгье гэж байгаа шүү. Тийм болохоор манайхан гоё сугалаагаа аваад ороод сугалаандаа идэвхтэй оролцоод ороод ир. Яг одоо 30 мянган төгрөгөөр сугалаагаа аваад ороод ирэх юм бол цөмөрөө ерөөсөө л ингээл да цэргийн баяраас өмнө тодруулчих, аздангаа тодруулчих, яа тийм юу байдгийг гэсэн. Хүмүүс цаагуур чинь үнэн худлаа мэддэхгүй сугалаанууд тийм ээ нэг өдрийн дотор дүүргээл азтан тодроол нөгөө нэг янз бүрийн сугалаанууд нь хэл ам болоод явж л байна. Тэр шиг бид нар байдаггүй штэ. За тэгээд дээрэс нь та бүхэнд Гранд Лото дээрээсээ бас вебсайтн дээрээсээ давхар нэг мэдээллийг өгөхөд ингээд доош нь гүйлгэхэд бол тохирлын ялагчид гэж юм тийм ээ. За iPhone 17 Pro утасны ялагч азтан яаж тодорсон бэ гэхээр live үзэх дээр дарчингуут ингээд шууд live гараад ирж байгаа. За энэ бол нэг дэх өдөр лөө хэд дэх өдөр лөө би iPhone 17 утсыг тодруулсан тийм ээ. За тэр сугалааны live ингээ явагдаж байна. За би ингээд одоо та бүхэнд утас мутсыг харуулад ингээд явж байгаа шиг байна л да. За энэ дууг нь чангалъя л да. Манай азтан тодруулсаа гэж бол бодож чинь. Тэгэхээр манай бүсгүйчүүд маань гоё зүрх давалгаа явъя да. За энэ 3 сарын 7-ны өдөр дээр харагдаж байгаа шүү дээ манайхаа. 3 сарын 7-ны өдөр тодруулсан live ыг та бүхэн шууд эндээс ингээ үзчих боломжтой. За бид бүхэн бол бөмбөлөгний машинаар аздангаа тодруулдаг аа. Ерөөсөө ямар нэгэн алдаа байхгүй. Ингээд би одоо бөмбөлгнүүдээ хийдэг. Хэн нэгэн гараараа сугалаа сугалдаггүй тий. Хэн нэгэн гараараа сугалаа сугалдаггүй. ингээ бөмбөлгнүүдээ хийдэг. За тэгээд аздангаа тодруулаад ингээ аздантайгаа ярьдаг. Үзээрэй хичээ. Гоё орж коммент бичээрэй. За. За энэхүү одоо iPhone 17 Pro утасны азтан 3 сарын 7-ны өдөр мартын 8-ны өмнөх өдөр Булган аймгаас тодорч байсан шүү. Булган аймгаас тодорч байсан. Тийм болохоор би бол ингээд ил тод шулуун шударгаар бол та бүхэндээ бүх зүйлийг батлаад харуулчмаар санагдаад байгаа. Тийм ээ, сангийн яамны тусгай зөвшөөрөлттэй компаниуд нь ямар газрууд байна. Одоо би та нартай ингээд бас Facebook дээрээс харуулъя. Та нар бас ингээд харчих боломжтой гэдгийг бас мэдээд авчихсан зөв байх. За яг одоо бидний live явж байгаа тийм ээ. За Grand Systems гэсэн Facebook page хуудас байгаа. Мөн дээрэс нь Grand Сугалаа гэсэн Facebook page хуудас байгаа. Энэ бол 11 мянган дагагчтай. За энэ бол зөлгөө энэ бол 93 мянган дагагчтай ийм газар байгаа. За тэгэнгүүт ингээд албан ёсны мэдээллүүд, хонжууруудын мэдээллүүд, Land 300 машин шинэ одоо ингээд шинэ зураг мурагнууд нь ингээд харагдчих жишээний тий. За тэгэнгүүт би та хэддээ бас нэг зүйлийг харуулах гээд байгаа нь одоо энэ миний live явж байна. Эндээс мэдээллүүдийг ингээд харах боломжтой. За энэ дээр тавигдаагүй байсан юм болов уу? Энэ дээр байсан юм болов уу? Сангийн яамны тусгай зөвшөөрөлттэй компаниудыг би та бүхэндээ харуулчих гээд байхгүй юу бас. Тийм ээ? Яах вэ? Үнийн шударгаар ил тод явж байгаа. За энэ биш үү? За энэ бол сангийн яамны тусгай зөвшөөрөлттэй газрууд. За энд бол манай Grand Systems байгааз Grand Systems гээд одоо ингээд хугацаагаа сонгуулад явчихна. За ерөнхийдөө нэг 18 орчим компани байдаг юм байна л да. 18 орчим компани байдаг юм байна. Манайхан хараад аваарай. Эргэлзээний дугаартай ад хүмүүний хонжоо сугалаа явуулах албан ёсны зөвшөөрөлттэй за улс орондоо ингээд одоо. хонжоор сугалаа явуулдаг 18 компани байдаг юм байна. Энэний нэг бол манай Grand Systems юм шүү. Тийм болохоор бид бүхэн болвол ил тод чулуун шударгаар явуулдаг. Дээрээс нь бөмбөлөгний машинаар азтангаа тодруулдаг гэхээр маш гоё боломжтой зүйлийг бол хийдэг шүү. Тийм болохоор та бүхэн маань бас итгэж найдаад сайхан сугалаандаа идэвхтэй сайхан ороод ир. Яг одоо сугалаагаа ав. Яг саяных шиг ингээд цөмөөрөө гоё байраа ингээд хувийг нь нэмье л та. Гоё байна шүү дээ манайхаа. Ямар гоё юм бэ? 3% болоод 1%-аар нэмэгдэж байна гэдэг чинь бас болж байна. Та бүхэн маань энэ түлхүүрийг атгаж авахад ойртож байна гэсэн үг шүү. Яг одоо өөртөө боломжийг бий болгоод түлхүүрээ аваад, тийм ээ, сугалаагаа аваад орж ирж байгаа та нартаа маш их баярлалаа. Тэгэхээр мэдээж хэрэг энэхүү одоо Яармагийн Сакура хотхонд байрлалтай 51.7 м квадрат хоёр өрөө байрны түлхүүрийг яг одоо 30 мянган төгрөгөөр авах боломжтой. 30 мянган төгрөг болвол бас ч гэж тийм одоо ариун мөнгө болвол бас биш болчихжээ. Яагаад ч юм те. Уг нь бол 30 мянган төгрөг намайг хүүхэд байхад мөнгө байсан шүү. За, яаж орох вэ гэж энэ Мөнхбаатар очроотой. За, та энэхүү лайвын пин постон дээр харагдаж байгаа тэр доод талд гранд сугалаа гээд харагдаж байгаа, тийм ээ, дансны дугаар 52 22 14 66 12 гэсэн дансны дугаар руу нэг сугалааны үнэ 30 мянган төгрөгийг шилжүүлээд орох боломжтой. За, нэг болвол утасныхаа Google буюу Safari хэсэг дээр Grand Lotto CMN гэж энэхүү вебсайтыг серчилж хайгаад, за, эндээс идэвхтэй одоо, тийм ээ, идэвхтэй сугалааны мэдээллийг харж байгаа ланд 300 байна, 30 сая төгрөг байна. За, энэ одоо бидний хоёр өрөө байр байна. Эндээс одоо ингээд та шууд оролцоод, шууд оролцох дээр дараад утасны дугаараа хийгээд, тийм ээ, за, дахиад би та хэддээ үзүүлье л. Утасны дугаараа хийгээд дараагийнх хэсэг дээр дарангуут сугалаа авах тоо ширхгээ оруулна уу. За, нэг сугалаа авнаа. За, хоёр өрөө байр нэг сугалаа 30 мянган төгрөг, таны утасны дугаар, та өөрийнхөө утасны дугаарыг тулгаж баталгаажуулаад дараагийнх дээр дарангуут, за, ингээд QPay буюу одоо банкар төлөх үү, QPay-ээр төлнө. Ингэнгүүт програм уншаад автоматар таны сугалааны кодыг програм автоматар рандомоор боловсруулаад танд өгчөж байгаа. За, ингээд банкаараа сонгоод төлбөрөө төлчихнө. Таны гүйлгээний утга дээр бичсэн утасны дугаар руу чинь сугалаа шалгах линк болон НӨАТ-ын баримтын чинь дугаар очино. Та НӨАТ-ын баримтынхаа кодыг и баримт дээрээ бүртгэж оруулснараа буцаан холболтоо авах боломжтой и баримт дээрээ. За, бид бүхэн бол одоо НӨАТ-ын баримттай сугалаа гэж та бүхэндээ хэлж байгаа. Бид нар танд и баримтыг чинь буцаан холболтыг, НӨАТ-ын буцаан холболтыг чинь одоо шивэх боломжийг олгож НӨАТ-ын кодыг чинь илгээнэ. НӨАТ-өөс та давхар азтан болох боломжтой гэж байгаа, тийм ээ. За, тэгээд дээрэс нь вебсайтн дээрээсээ сугалаа авсан ч бай, дансны дугаараар сугалаа авсан ч бай, хэрвээ сугалаа шалгах хэрэгтэй бол Grand Lotto CMN гэсэн вебсайт руугаа ороод сугалаа шалгах гэсэн энэхүү хэсэг дээр дараад өөрийнхөө утасны дугаарыг бичээд сугалаагаа шалгачих боломжтой. За, мөн дээрэс нь манай энэхүү одоо Grand Systems-ийн Facebook page хуудас байгаа шүү дээ, тий. Энэний дээд талд нь байх ёстой чинь хайж юу? Энэ дээр биш, энэ дээр байгаа юм болов уу? Манай нөгөө нэг сугалаа шалгах линк мик энэ дээр байдаг чинь хайчихсан юм болов уу? Би олохгүй байгаа юм болов уу? За, ямар ч гэсэн энэхүү Facebook page хуудсан дээр чинь бас сугалаа шалгах линк минкнүүд чинь бүгд байж байгаа шүү. Эндээс ингээд наад сугалаа шалгах линк минк гэл ингээд дараад ороход та шууд утасны дугаараа хийгээд сугалаагаа шалгах боломжтой ч байж байгаа жишээний тий. Ингээд манайхан гоё Facebook дээрээсээ хүртэл мэдээллүүдээ аваад ингээд ороод ирээрээ. Аз яндоогоо дуудаарай, өөрийн болгоорой. Мэдээж 30 мянган төгрөгөөр танд өгөх гэж байгаа шүү. 51.7 м квадрат энэхүү байрыг 30 мянган төгрөгөөр өгөх гэж байгаа. За, дээрэс нь би бол та бүхэндээ ингэж хэлээд байгаа шүү дээ, тий. За, ингэж. За, миний ард талд бол ерөнхийдөө том өрөө маань харагдаж байна. Тэ? За, энэхүү одоо том өрөөний за ийшээгээ ингээд зүүн тийшээгээ харсан гоё цонхтой. Том өрөөнийхөө яг одоо миний энэ ард харагдаж байгаа ханан дээр бол том өрөөний гоё стекийн, тэ, одоо зурагт мурагт байдаг ханы гоё том стекийг хийлгээд өгье. Стек гэдэг үлээ, тэ, ханы гоё тавиурын том өрөөний тавиур. За, тэгээд энэ гал тогооны хэсэг бол энд харагдаж байна. Энэ арын гал тогооны одоо гоё тавилгыг чинь бүрэн хийгээд өгье. За, энэ бол ингээд одоо том өрөөний чинь буйдан тавиад та хэдийн гоё тав тухтай халуун ам бүлээрээ байх орчин. Тэгэхээр энд гоё буйтангийг тавиад хивс дороожийн дэвсээд ингээд өгье гэж байгаа штэ. Тийм болохоор манайхан гоё сугалаагаа идэвхтэй сайхан аваад ороод тэгээ үүдний чинь гоё одоо зочин угтах хэсгийг чинь гоё тохижуулаад өгье. Та 30 мянган төгрөгөөр одоо бүрэн тохижуулсан байранд орно гэсэн үг. Та өөрийнхөө чемодантай хувцсыг л ерөөсөө аваад хүрээд ирэхээр за бараг л болно доо. Чемодантай хувцас аяр тавгаа хоолныхоо одоо тогоо шанагаа аваад хүрээд. Тэгэл энэ байрыг чинь сайхан тохижуулаад өгье. Бид бүхэн яг одоо. Зураг төсөл гаргах компаниудтайгаа бас уулзаж өсөөд явж байна. Мэдээж гоё тавилга мавилга хийдэг компаниуд байх юм бол бид нар руу холбогдоорой. Бид нар бас гоё хамтарч ажиллахад бэлэн байгаа шүү, тийм ээ. За, тэгээ гадаа орчноос нь бас live хийж та бүхэндээ хүргэе гэж бодож байна. Live аа таслахгүй гарах ямар арга байгаа вэ? Live аа таслахгүй гарах арга байхгүй те. Live аа таслахгүй гарах арга байхгүй. Лифтэнд суучингууд шүлжээ унж байгаа болохоор шууд юу яачих болоо гэж бодож байна. Гэхдээ үзэх үү? Live тайгаа гараад үзэх үү? Байрныхаа бүх юмнуудыг унтраагаад гэн. Тийм, тог цахилгаанаас салгаад сүнхээ үрчи, бүлгээ үсчи. Гадаа чинь бас өнөөдөр гоё бүүдгэр юм шиг хэрнээ, гоё өдөр шиг, молкотой гоё тэнгэртэй гоё өдөр шиг хэрнээ. Жоохон сэрүүхэн байна. Гэхдээ яад надад бол гоё л байна. Дулаахан болчихоор гоё юм уу? За, тэгээ 51.7 м квадрат хоёр өрөө байрныг та 30 мянган төгрөгөөр яг одоо өөрийн болгоод авах боломжтой шүү гэдгийг та бүхэндээ хэлье. Аз ёндоондоо итгэхэд Аз ёндоогоо дуудаад ороод ир манайхаа. Мэдээж та бүхэндээ гадаа орчныг нь бас би харуулъя гэж бодож байна. За, энэхүү одоо Sakura Town маань болохоор өөрөө доороо одоо машины зогсоолоо бүрэн шийдээд дээд талдаа тоглоомын талбай буюу ногоон байгууламжаа хүүхдээ салхилуулах, үр хүүхдүүд чинь тоглох ногоон байгууламж, тоглоомын талбайг шийдээд, за тэрхүү одоо ногоон байгууламж руу ерөөсөө машин орж зогсохгүй. Хамгаалттай, өндөр шаттай. За, тэрний доор шатаар доошоо буунгууд гадаа ил зогсоол, тэгээд гараж чинь байгаа. Тийм болохоор ерөөсөө бас эрүүл орчинд аюулгүй амьдрах боломжийг бий болгосон, тийм ээ. Үр хүүхдийн чинь одоо сайн сайхан эрүүл аюулгүй өсөж торних тэр боломжийг бий болгосон. Хайртай дотны аав ээжийн чинь бас эрүүл аюулгүй гадаа салхилах тэр боломжийг бий болгосон. Ийм гоё орчинд баригдсан барилга байгаа. За, цонхоо хаагаарай гэсэн байна. Мөнх туяа цэрэмдэж. За, тийш яг цонхоо хаах юм. Би чинь тэгээ яриандаа халах юм болоод нөгөө нэг юу муу цонх мон хаахгүй тэгээд гарч яваад буцаж наашаа босож орж ирэх юм болно. За, энэ өрөөнийхөө цонхыг, том өрөөнийхөө урагшаа харсан цонхыг хаацсан. Ийшээ харсан цонхыг хаачи. Гадаа гарч цөмөрөө гоё юу харъя, тийм ээ. За, гэрлийн унтраачи. Хопа хопа. Ха, гэрлийн унтраангууд. А нойлын өрөөг би та нарт энэ харуулсан билүү, харуулаагүй лөө? Нойлын өрөө чинь бас ийм шүү дээ. Нойлын өрөө чинь ийм байна. Нойлын өрөө. За, ингээд байна. Сул тур угаалтур мугаалтур бүх юмтайгаа нойлын өрөөг чинь бас гоё тохижуулчихноо. Би асуудалгүй заа. Нойлын өрөө мөрөөг чинь тохижуулчихна. Ер нь бол тэгээ хүнд юм өгөх гэж байгаа бол өгсөн шиг өгье. Бас те Монгол хүн байна даа. Сайхан хиймэр байна даа. Монгол хүн болж төрсөн энэ сайхан хиймэр байна даа гэдэг шиг, тийм ээ. Ой ёо. Манай мөнгө эрдэнэ ах шүү. Ой ёо. Тийм ээ. Ой ёо, энэ одоо юу гэнэ гэл. Хоо ёо ёо, энэ одоо нарийн бичиг гэнэ. Ёо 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 гэл тэр шиг. Ой ёо ёо, би та хэдтэйгээ тохижуулаад өгье, та хэд маань харин авах юм уу яах юм гэж. За, би магадгүй коридор руу гараад live үргэлжлүүлээд үзье те. За, эндээс бускатлуудаа буулгач хүн байхгүй юм шиг. Хопа. За. За, ингэ болчихсон. Цонхоо хаачихсан. Би полко онгойлоогүй. За, энэ хараад түлхүүр чинь энд байна. Одоо ингээл энэ хаалгыг хаалаа. Хаалгыг хаалаа. Хаалга автоматар ингээд өөрөө түгжигдлээ. Одоо ямар ч онгойх юм байхгүй. За, юм байна. За, лифтэнд суугаад үзэх үү? Лифтэнд 208 хүнтэй гоё гоё суучихвал яадын? Тийм ээ. За, орц морц бол гоё цэвэрхөө, маш цэвэрх. Орц морц бол маш гоё цэвэрхэн. Ийм байгаа шүү. Орноо оронд гэж юм. За, гоё шүү, мөнгөн туяа цэрэнд орж таных болох юм байгаа юм шүү. Та ороод ирээрэй. Аз яндоогоо дуудаад өөрийн болгоод ав. 51.7 м квадрат хоёр өрөө байрыг яг одоо та авах боломж байна. Та Grand Лото цэгийн мэн гэсэн вебсайтаар ороод сугалаагаа ав. За, ингээд 10 давхар гараад ирсэн. За, суулаа, лифтэнд суусан шүү. За, манайхан газ бууна гэж бодъё. Газ бууна гэж бодъё, тийм ээ. Сүлжээ унаж магадгүй шүү манайхан. Сүлжээ унаж магадгүй. За, сүлжээ унаж байна, сүлжээ унаж байна. За, яана битгий хацаасаа 3G хаслаа. За, бүр байхгүй болсон. За, энэ тасарсан байхаа та. 4 4 1. За. За, ороод ирсэн үү. За, сүлжээ. За. За, байна байна манайхан, байна байна байна. Би тасарсан уу байна уу? Би тасарсан уу байна уу? За, эндээс харна. За, эндээс харъя. Эндээс харъя, эндээс харъя. За, байна уу, байна уу, манайхаан байна уу, байна уу, байна уу. Би тасарсан уу байна уу? А, байна шүү дээ. Шгүүд байна шүү дээ. За. Өө, ямар гоё юм бэ, байна шүү дээ. Намайг тасраагүй шүү дээ. За, Цэцэгмаа төмөр тогоо орноо л гэсэн байна. За, ямар гоё юм бэ. За, ингээд Grand Systems-ийн бол та бүхэндээ өгөх гэж байгаа. За, Яармагийн одоо Сакура хотхонд, тийм ээ. Сакура таван дээр байршилтай 51.7 м квадрат хоёр өрөө байрыг бол та бүхэндээ өгөх гэж байна. За, энэ бол та бүхний одоо байрны үүдний лобби хэсэг. За, зочин гадны зочин мочин ирээд энд ингээд уулзалт муулзалт хийгээд ярьж хөөр суухаар бол энд гоё ингээд суучих нь байна, тийм ээ. За, эндээс бол ингээд та бүхэн маань усандаа юм хүмүүс аваад хэрэглээд идэж уугаад байх боломжтой байх нь байна жишээгээр. Тийм ээ. За, ийм гоё. За, тэгээд байрныхаа юуг хараад ав даа манайхаан хараад ав, хараад ав. За, Сакура. Янз нь. За, цөмөөрөө гоё гаднаас орж ирье л дээ. Гаднаас орж ирье. Өөр гаднаас орж ирье. За, гадаа хэсэг чинь ингээ харагдчихна. За, гадаа хэсэг бол ингэж харагдчихна. За, тэгэхээр ерөөсөө 30 мянган төгрөгөөр би энэхүү хоёр өрөө байрыг ерөөсөө та бүхэндээ өгье гэж байгаа. Тэгэхээр Яармагийн дэнж дээр Сакура хотхон буюу Сакура таун дээр 51.7 м квадрат хоёр өрөө байрыг та бүхэндээ өгөхөөр бэлдсэн юм аа. Яг одоо 30 мянган төгрөгөөр ороод манайхан сугалаагаа аваад энэ байрыг өөрийн болгоод авчих манайхаан, тийм ээ. За, энэ харж гин үү? За, ингээд за эндээс эхэлнэ. Аа. Та нартай эндээс эхэлнэ. За, ингээд энд бол ингээд машины зогсоол зам болоод тэнд харагдаж байна тий. Тэнд харагдаж байна. Зам тэнд харагдаж байна. Ингээд тойроод машины парктай, доошоогоо гаражтай. За, энэ шатаар ингэж гарч ирнэ. Тийм ээ? Энэ шатаар гарч ирнэ. За, энэ тал дахиад шинээр байр маань баригдаж байгаа. Тэгээд баригдчихангуут энэ хана авахтаад ингээд энэ хэсэг ингээд тэр чигтээ том тоглоомын ногоон байгууламж талбай болчихно. За, та бүхний одоо гадаа сууж салхилах орчин чинь бол ийм гоё эрүүл байгаа. За, хүүхдүүдийн чинь тоглох тоглоомын талбай бол өшөө жоохон тоглоомууд гоё шинэчлэгдэж нэмэгдэнэ, өшөө нэмэгдэнэ. Өшөө гоё олон тоглоомуудтай болно. Тэгэхээр үр хүүхдүүд чинь энэ хашаан дотор тоглоод өөрсдөө гадаа сууж байхад машин тэргэн доогуур очих гэсэн санаа зовох зүйлгүй, тийм ээ. Эрүүл аюулгүй байгаа биз манайхаан. Эрүүл аюулгүй орчинд болоод байх боломжтой. За, тэгээд энэхүү одоо Сакура тауны маань 51.7 м квадрат байр. За, нийтдээ бол 11,600 сугалаа гарсан байгаа манайхаан. Тэгэхээр одоогоор бол нэг 1000 гаруй сугалаа зарагдсан байна. Тийм болохоор манайхан гяс орж ирээд аваарай. Цөмөөрөө 3 сардаа багтаад азтангаа тодруулъя гэж байгаа. За, ингээд энэ орц. Тийм ээ. За, TV бол интернет сүлжээ, интернет Mobicom вүү. За, энэ орц. За, ингээд хоёр давхар хаалгатай. За, ингээд Sakura тоун. За, ингээд танай орцны, танай байрны үүдний лобби хэсэг чинь энд байна. Үүдний хэсэг чинь. За, энд гоё одоо ингээд гадна дотны зочид гижид те хүн амьтан ирээд магадгүй ажлын уулзалт муулзалт хийх бол гяс энд уулзаад тодорхой хэмжээний богино хэмжээний яриа хөнгөн яриануудыг бол гяс эндээ өрнүүлчих боломжтой байна. За, ингээд Sakura тоун. За. За, энд бол ингээд таны байрны энэ бол таны байрны гэрээчин түлхүүр, энэ бол энэхүү одоо орцны чип. Door is open. За, ингээд орлоо. За, ингээд орсон. За, ингээд нэг давхар лифт. За, ингээд лифтэнд суугаад тийшээ гэр лүүгээ гарна уу гэж байгаа шүү дээ. Лифтэнд суугаад тийшээ гэр лүүгээ гарч байна. За, ийм байна даа манайхаан. Маш гоё байгааз. Тийм болохоор та бүхэн маань энэ гоё одоо байрыг өөрийн болгоод авахыг хүсвэл, яг одоо энэ түлхүүрийн эзэн болохыг хүсвэл яг одоо 30 мянган төгрөгөөр сугалаагаа авчих манайхаан. Гранд сугалаа гэсэн одоо энэхүү Facebook live дээр байгаа пин пост руу 52 22 14 66 12 гэсэн хаан банкны дансны дугаар нэг сугалааны үнэ 30 мянган төгрөг гүйлгээний утга дээр утасны дугаараа бичээд илгээчих. За, таны утасны дугаар руу нөөтийн байранд болон сугалаа шалгах линк чинь очино. Нэг сугалаа 30 мянган төгрөг. Ингэснээр та энэ байрыг өөрийн болгож байна, таных болж байна гэсэн үг. За, нэг бол Grand Lotto CMN гэсэн вебсайтаар зочилж ороод за сугалаагаа авчих. За, мөн адилхан тань руу утасны дугаар руу чинь и баримтын дугаар болон сугалаа шалгах линк чинь очино. За, тэрхүү вебсайтан дээрээ сонжуурынхаа мэдээллийг харчихна. За, тэгээд та энэ түлхүүрийг өөрийн болгоно. За, Sakura Town хоёр өрөө байр. Ямар гоё вэ манайхаан. Аз ёндоо гэдэг чинь үнэхээр байдаг шүү. Тийм болохоор яг одоо өөрийн болгоод аваарай. Та бүхэн маань азтан болоорой, тийм ээ. Гоё одоо өөрийн гэсэн хоёр өрөө байртай болоорой гэж бас та бүхэндээ хэлье. Мэдээж дөнгөж одоо байр авах гэж байгаа, байр авахар төлөвлөж байгаа хүмүүс байх юм бол аз ёндоогоо дуудаад өөрсдөө азтан болоод энэ гоё байрыг аваадах манайхаан. Та бүхэн минь бол авах хүмүүс шүү. Та бүхэн маань авах хувьтай хүмүүс шүү. Яг одоо энэхүү хоёр өрөө байрыг өөрийн болгоод аваарай. За, Ярамгийн Сакура хотхонд байрлалтай 51.7 м квадрат хоёр өрөө байр яг одоо эзнээ хүлээж байна шүү дээ, тийм ээ. Авнаа гэж энэ мөнгөн туяа цэрэнд орж за тэгэлгүй яг та аваарай. За, ингээд байрнаас нь гарлаа. За, энэ Сакура таунаас гарлаа шүү би. Аа, гоё юм аа. За, ингээд байрных нь гадаа гараад ирсэн. Байрны чинь одоо гадаах орчин. За, нийт хэдэн сугалаа байл гэж, нийт 11 600 сугалаа гарсан байгаа. За, тийм болохоор манайх одоо яаралтай сугалаагаа аваарай, 3 сардаа багтаж азтангаа тодруулна. 3 сардаа багтаж энэ гоё байрны эзэнг бол одоо тодруулж өгье. Тийм ээ, энэ байранд байрлалтай 51.7 м квадрат. За, тэгээд цэвэр агаарт, бас энэ чинь гоё агаартай шүү. Утаа униараас хол. Тийм ээ? Нисэх Ярамгийн дэнж дээр. За, баадай баадай аз аз гэсэн байна. Аз эвэх болтугай. За, ингээд ерөнхийдөө болвол хүүхдийн тоглоомын талбай буюу гадаа одоо ногоон байгууламж чинь ингэж харагдаж байгаа. Тэ? За, энэ хаалгаар гараад ийшээ ч явж болно. Гэхдээ ийшээ одоо болохоор нөгөө талын дэлхийн байр баригдаж байгаа болохоор хаацсан байна, тэ. За, тэгээд ингээд доошоогоо бууна. Ийшээ доошоо буунгуут ногоон байгууламж, машины зогсоол, машины парк бол энэ доор байгаа. Тэгэхээр машины парк доор байгаа болохоор таны үр хүүхдүүд, таны ижил үр хүүхэд, тийм ээ, хайртай дотны хүмүүс чинь сэтгэл амар, санаа амар гоё одоо гадаа салхилж болно. Миний байр болоорой л гэж байна. За, тэр ерөөл нь Батсайхан орших болтугай таны байр болоосай. Баада баада манаас азтан болоорой гэж хүсье. За, ингээд машины зогсоол могсоол бол сайхан арвин юм өө. Зогсоол арвинтай маш гоё байр байна манайхаан. Тийм болохоор яг одоо өөрсдийн болгоод авчих. 30 мянган төгрөгөөр сугалаагаа авчих манайхаан тий. 30 мянган төгрөг шүү дээ. Үүх бах тий. Аз ёндоогоо дуудаад азтан болчиход бол асуудалгүй шүү дээ. За, ингээд тойроод ерөнхийдөө бол машины парк буюу одоо гадаа зогсоол чинь харагдаж байна. За, дотор зогсоол буюу байрны доод талын гараж чинь ингээд нэг урддаа ингээд харагдаж байгаа, тийм ээ. За, ингээд тойроод явах юм бол би ингэж явах уу? За, ингэж явъя. За, ингэж явах юм бол манайхаараа гоё гоё ингээ машины зогсоолууд чинь ингэж харагдаж байгаа. За, эндээс ингээд Сонсголонгийн зам ингэж орж ирж байна. Сонсголонгийн зам тэр араасаа ингэж дахиад Сонсголонгийн зам одоо энэ том сэсчээр явж байгааг энэгүй Сонсголонгийн зам орж ирж байгаа, тий. За, тэгээд тэр урд талын шар карааны тэнд E-Mart-ын худалдааны төв баригдах гээд шавай тавьчихсан байгаа. Цаашаага Буянт ухаан спортын ордон. За, тэгээд тэр завснаар Номин харагдаж байна. Номин сүлжээ маркет, тийм ээ. Сүлжээ дэлгүүр харагдаж байна. За, тэгээд KFC Pizza Hut-ууд энд байдаг. Шатахуун түгээх станц бүх юмтайгаа ойрхон цэвэр агаар. Тэнд бол агаар магаар нь шал өөр юм. Салхи нь хүртэл сайхан сэвэлзэж байна. Монголын үнэртэй салхи гэдэг байна шүү. За, тэгээд аз ёндоондоо этгээд гоё азтан болоорой. Яг одоо <clears throat> энэхүү Sakura Tower-т байршилтай 51.7 м квадрат хоёр өрөө байрны эзэн болохыг хүсвэл 30 мянган төгрөгөөр сугалаагаа авчих. Гранд сугалаа гэсэн одоо энэхүү пин пост байна, тийм ээ. Энэ дээр 52 22 14 66 12 гэсэн энэхүү одоо дансны дугаар руу 30 мянган төгрөгийг шилжүүлээд та яг одоо сугалаагаа аваад энэ түлхүүрийг өөрийн болгоод авчих. Дээрээс нь та бүхэндээ хэлэхэд Grand Lotto цэг мн гэсэн вебсайтаар ороод сугалаагаа аваад өөрийн болгоод авчих. Сугалаа авсан хүмүүс дундаас мэдээж азтан маань тодордог. Сугалаа авсан хүмүүс дундаас азтан маань тодорч азтан болдог шүү. Тийм болохоор та бүхэн маань аз ёндоондоо этгээд өөрийн болгоод энэ гоё байрыг эзэн болоорой гэж бас та бүхэндээ хэлье. За, тэгээ байрныхаа урд талын хаалган дээрээс би гоё лайваа дуусгая. Үзэж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Эрүүл мэндэд хэрэгтэй маа надад энэ тэр бол маш хэрэгтэй юм. Өө энэ шатаар ингээл дээшээ доошоо гүйгээд л гарчих юм байна гэсэн. Асуудалгүй биш дээ. Ингээл гарт. Аа. Тэгсэн унаж мун. Онгоо болох үедээ 190 хүний урд, 200 хүний урд унах үедээ дэлгэр мөрөө. <laughs> За, тэгээ хөтлөгчийг бол мэдж байгаа байх, намайг бас нэр усмасаа хэлээгүй ингээд мэдчихэж магадгүй. Намайг бол Дэлгэр мөрөн гэдэг. За, тэгээд өвгөр сөөвгөр хэдэн үстэй өмссөн хувцас минь утсан хэрээстэй, өөрийн бие минь судсан хэрээстэй гэж байгаа шүү дээ. Өвгөр сөөвгөр хэдэн үстэй өсгөөс өгсөн нэр дэлгэр мөрөө гэж. За. Тэр чи яах вэ? За, ингээд 51.7 м квадрат хоёр өрөө байрны эзэн болоорой. Түлхүүр нь харагдаж байна. Байр нь харагдаж байна. Үнэн шударга шүү. Эргэл зохицуул байхгүй. Эд мөнгөний хоньчин сугалаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй Grand Systems. Яг одоо та 30 мянган төгрөгөөр энэхүү хоёр өрөө байрыг өөрийн болгоод авчих. Танд өгөхөд түлхүүрийг авцсан, байрыг авцсан. Мэдээж байрын чинь том өрөөний ханын стейк, гал тогооны тавивар, үүдний хэсгийг чинь бүгдийг тохижуулаад буйдан хивс дороожийг тавиад ингээд танд өгнө. Тийм болохоор асуудал байхгүй манайхаан. За, ингээд үүднийх нь логон дээр очиод дуусгая да. Жоохон шатаар өгссөн чи өгөх гэж штэ эхэлж байл. Жоохон онгирцсон чи өгөх гэж хөөе. Яасан намайг айхалсан чи хаахаа дарж байна уу та нар? Шоолож байна уу те? Шоолж л байх шиг байна. За, ингээд та бүхэнд аз хүсье. Энэ хүргээд live аа дуусгая. Орой 21 цагаас Land 300 автомашин дээр live дай Land 300 автомашины чинь харуулна. Тэгэхээр бүгдээрээ сайхан орж ирээд бас машинаа үзээрэй. Land 300 болон Lexus IS 300 автомашиныг та бүхэндээ харуулж live хийнэ. Бүгдээрээ бас тэр үед сугалаагаа аваад идэвхтэй гоё сугалаагаа нэмцгээе. Ингээд та бүхэндээ аз хүсье, амжилт хүсье, сайн сайхныг хүсье. Сугалаа авсан хүнээс азтан тодордог жамтай, тийм болохоор сугалаагаа аваарай. За, ингээд дараа уулзтлаа, түр баяртай. Оройн live аар уулзтлаа, баяртай.